Шатхууны эрэлд гарсан монголчууд балга бензин олж авахын тулд сүүлийн өдрүүдэд юм л үзлээ. А80 автобензин А92 шатхуун ховрын бараа болж танил тал ар өврийн хаалгаар зарагдаж эхэлсэн. Харин шатхуун импортлогчид өндөр үнэтэй удаан зарагддаг А95, 98 шатхуунуудаа оройн эд өдрүүдэд ядарсан иргэдэд сайтар шахаад авлаа. Ингэхдээ литр тутамд нь 400 төгрөг нэмж зарсан. Уг нь импортлогчдыг 41 хоногийн нөөцтэй байна. Хомсдол үүсэх хэмжээнд ирээгүй байна гэж холбогдлох байгууллагын тогтоосон ч тэд онцгой албан татвар тэглэхгүй бол яаж шантажлдгийг яруу тодор харуулж чадлаа. Хариуд нь ард иргэд тохирж байна. Ямар ч тач нөхцөл байдал улам хүндрэх төлөвтэй байсан тул засгийн газар өнөөдөр шуурхаа хуралдаж сангийн сайд Хүрэлбаатар асуудлыг шийдэн А80 автобензин болон 92 шатхууны онцгой албан татварыг тэглэх шийдвэрийг гарлаа. Өчигдөрхөн шатхууны асуудлаа ярилцаад нойр нь хүрэхгүй байх ёстой Сумья базар сайдыг хайгаад олдоогүй. Хариуд нь Хүрэлбаатар сайдыг асуудлыг нэг тийш болгооч гэсэн сурвалжлагыг бид хийсэн. Ямар ч тач өнөөдөр Сумья базрын сургийг гаргах гэж гүйх хэрэггүй боллоо. Сангийн сайд нь арга хэмжээ авчихлаа. Шатхуун импортлогчид татвараа тэглүүлчихсэн сансантаа хүрээд бахан ханаад сууж байгаа бизээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт буюу хамрагдчихсэн тэр 4 сар 7 сард бол газрын нефт бүтээгдэхүүний үн бол 40 орчим доллартай байсан. Тийм учраас өнөөдөр засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж байгаад А80, А92 энэ одоо онцгой албан татварыг тэглэе гэдэг юм шийдвэр гаргаж байна. За бусад одоо евро стандарттай автобензин түлш А95, А98 болон дизель түлшин дээр тогтоосон байсан онцгой албан татварын хэмжээг хэвээр нь байлгахаар үлдээхээр ийм шийдвэрийг өнөөдөр гаргаж байна. За гадуур одоо үүсэж байгаа энэ бензиний хомсдлын асуудал бол энэ шийдвэр гарсан дараагаар бүрэн шийдэгдэнэ гэдэгт бол итгэлтэй байгаа гэдгийг хэлье. Сангийн сайд Хүрэлбаатарын хэлснээр 10 сараас эхлээд олон улсын зах зээл дээр нэг баррел газрын тоос $45 байснаа $65 болж өссөн. Нефтийн үн цаашдаа 60-аас 70 орчим доллар дээр хэлбэлзэх төлөвтэй байгааг дуулгасан юм. Өнгөрсөн жил олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаж байх үед дэлхийн зах зээл дээр нэг баррел газрын тоосны үн $40 орчим байсан. Харин өнөөдөр нөхцөл байдал ингэж өөрчлөгдсөн тул ард түмний нуруунд дээр хүнд ачаа үүрүүлэхгүй тул яалтчгүй А80 болон 92 шатхууны онцгой албан татварыг тэглэснийг мэдгдлээ. Харин тансаг хэрэглээ гэгдэх 95, 98 болон дизель түлшний онцгой албан татварыг хэвээр нь байлгах шийдвэрийг гаргалаа. Дэлхийн зах зээл дээр үн өсөд байгааг дээр нь нэмэгдүүлээд энэ одоо нэмж явах үед нь одоо онцгой албан татварыг одоо олон улсын валютын сангийн хөтөлбөртөө яригдсан дагуу бол нэмэгдүүлсэн байсан. Тэгэхээр энэ би бол юу гэж бодож байгаа вэ гэхээр энд асуудал дээр одоо үн нэмэхгүй гэдэг шийдвэрийг бол тэр үнийн зөвлөл дээр урд нь гаргацсан байсан байгаа. Тэгэхээр хүлээлт үүссэн байсан учраас одоо татан авалтынхаа хэмжээнд дээр зохицуулт хийгээд багасгаад байсан болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор энэ хүлээлт үүсэж энэ очроод үүссэн байна. Тэгэхээр засгийн газар яах аргагүй энэ дээр хурдан шуурхай ажиллаж шийдвэрийг гаргахгүй бол тэгээд хомсдол үүсчих юм эрсдэл байсан учраас өнөөдөр засгийн газрын хуралдаан дээр энэ асуудлыг шуурхай шийдвэрлэхээр оруулж ирж байгаа юм. Сая дизелийн одоо оногдуулж байгаа онцгой албан татварын хувь хэмжээг бол өөрчлөхгүй гэдэг шийдвэрийг гаргаж байгаа. Бид бүгдээрээ мэдж байгаа. Дэлхийн зах зээл дээр одоо нүүрсний үн өндөр байна. Зэсгийн үн өндөр байна, алтны үн өндөр байна. Уул уурхайн салбар дээр үн өндөр байна. Тэгэхээр бид нар бол улсын зүгээс энэ нэг бол одоо дизель дээр татаас өгөх замаар явж болохгүй. Энэ дээрээ тэр зах зээлийн зарчим бол яхахгүй бол баримтлагдж явах нь зүйтэй гэдэг байр суурьтай байгаа засгийн газар. Үүнээс гадна одоо 95, 98 гэдэг одоо маркийн бензинүүд байгаа. За энийг бол олдоо одоо боломжтой хүмүүсүүд авч хэрэгэлдэг ийм бензинүүд. Энэ дээрээ тэр зах зээлийн зарчим байна. Оногдуулах ёстой татвар оногдуулаад явж байгаа. Харин А80, А92-ийн хувьд бол суур үнэ хөдөлгөж хэрсэлтэй байгаа учраас бид нар энэ засгийн газраас ийм шийдвэрийг авч хэрэгжүүлж байгаа. Цөөн тооны одоо гадаад зах зээл дээрээс цэвэр нөлөөлдөг. Гадаад зах зээлийн дээр одоо нефт бүтээгдэхүүнийн савлгаатай байгаа үед бол энэ гадаад зах зээлийн үнийн өсөлтийг Монголдо тэр тусмаа өргөн хэрэглээний бараан дээр учруулах шаардлагагүй гэж үзэж юм зохицуултын арга хэмжээг бас тэр засаг авч явах үүрэгтэй.
Ийхүү шатахуун картын бараа болж очир дараалал үүсгэж байсан бол өнөөдрөөс нөхцөл байдал хэвийн болох учиртай. Учир нь шатахуун импортлогч компаниудын хүсэж байсан онцгой албан татварыг нь тэгэлжлээ. Тэд үүнийг л хүсч шантаажхийн ард түмнийг албаар чардаалгасан. Энэ удаа яалтчгүй алдагдaltaй ажиллаж байна гэдэг хяналтын шатанд тогтоосон байж болно. Гэвч хизээч ашигтай ажиллаж байна гэж зарлдаггүй импортлогчид яаж ч баяжсан мөнгө офшорт нуугаад юу ч болоогүй юм шиг байж чадаж байна. Одоо харин А80, А92 шатахуунаа ил гаргаж зарахыг тэднээс шаардаж байна. Дээрээс нь татвараа төлөөсөн тэд 50 төгрөгч нэмж зарах ирэхгүй шүү гэдгийг хэлье. Оюума мэдээллээ.